17 оны байдлаар бол Монгол Улсын хэмжээнд нэг 17685 төрийн бас байгуулалт бүртгэгдсэн байна. Түүнээсээ одоо нэг 8578 нь одоо үйл ажиллагаа явуулж байгаа гэсэн ийм тоо байна. За мөн дээр нь одоо 34 одоо төрийн бас байгуулалт байгууллагууд дээр дээр явж байгаа хүнч байна гэсэн нэг тийм сая одоо мэдээлэлч шиг боллоо. Энэ мэтлэнгээр ийм одоо олон зөрчлүүдийг одоо бас зохицуулахын тулд энэ одоо хуулийн үндсэн одоо бас агуулгад орж ирж байгаа гэдэг талаас нь бол одоо зарчмын хувьд дэмжиж байгаа. Тэгэхээр бид нар бол одоо яг хууль гэдэг өөр бас юм одоо хэрэгцээ орчныг бүрдүүлнэ. За одоо ингээд сайжруулах юм бол одоо энэ хуулийг хэрэгжих одоо үндсэн нөхцлүүдийг одоо шалтгаанууд тавиад энэ одоо бас хууль өөрө урт настай удаан жаргалтай байх талаас нь бол бид нар хардаг л да. Гэхдээ ихвчлэн дандаа одоо хяналт тавих гэдэг юм уу? Эсвэл одоо шалгахч гэдэг юм уу? Ийм чиглэлдээд энэ удаа гэж ингэ харагддаг. Тэгэхээр энэ хуулийн одоо үндсэн одоо бас нэг юм уу? Дэмжлэг үзүүлэх талдаа байх хэрэгтэй гэж би ингэж үзэж харж байгаа. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд одоо энэ бүртгэлтэй байгаа энэ 8578 байгууллагаас хамгийн их тодорхойтой үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага бол энэ уран бүтээлийн байгууллагууд нэгдсэн холбоод гэж би бас ингэж бодож байгаа. Тухайлх юм бол одоо Монголын зохиолчдын эвлэл гэж байгууллага байна. Энэ байгууллага бол одоо 1929 оны 1 сарын 9-нд байгуулагдсан. Одоо 3 хоногийн дараа магадгүй 93 настайгаа ойтойгоо золгож байгаа юм байгууллага. Нацагдвар Дамдын Сүрэн Чимэд гэдэг энэ одоо болгон Эрдэмтэд байгуулсан юм одоо холбоо нэгдэл байгуулга байдаг. Тэгээд энэ байгуулга маань үндсэндээ бол одоо бүхэл цаг хугацаанд одоо соён гэгэрүүлэх мөн одоо нийгмийн одоо энэ соёл боловсруулалтын төлөө үйл ажиллагааг бол доктортой байгуулалтанд ингээд явуулаад ирсэн юм байгуулга байдаг юм аа. Тэгэхээр энэ уран бүтээлийн байгууллагуудыг жишээлбэл энэ хуулиар одоо ямар нэгэн байдлаар дэмжлэг үзүүлэлт тал дээр доктортой үйл ажиллагаа явуулж ирсэн энэ байгууллагуудыг дэмжлэг тал дээр нь ямар одоо заалт ороод ирвэ? Тухайлх юм бол одоо манай урчуудын нэгдсэн эвлэл гэж байна. За сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл гэж байна. За мөн хөгжмийн зохиолчдын холбоо гэдэг энэ уран бүтээлийн байгууллагуудыг дэмжлэг тал дээр жишээлбэл ямар одоо заалт дэмжлэг одоо зүйлсээр олж ирсэн байна вэ гэдэг дээр асуулт байна. За энэ уран бүтээлийн байгууллагууд гадаадад одоо олон үйл ажиллагаануудыг бас явуулах юм одоо саналуд ирдэгэ үзэгсэлэн удаалтаа зохион байгуулагч гэдэг юм уу? Жишээлбэл одоо бас ямар нэгэн одоо утас цохиолын арга хэмжээ зохион байгуулагч гэдэг юм уу? Гадны байгууллага төрийн бас байгуулгуудтай хамтраад ингэж явуулах ийм одоо саналуд бас олноор ирдэг. Ийм ажиллагаанд бас явуулж ирдэг. Тэгэхээр энд гадны одоо байгууллагууд юу гэдэг вэ гэхээр ер нь бол одоо Монголыг төлөөлөх тийм эрх нь байноу гэж ингэж асуудаг л да. Тэгэхээр энэ төрийн бас байгууллагууд маань ялангуяа уран бүтээлийн байгууллагууд маань гадаадад Монгол улсаа төлөөлөх юм эрх нэгдэж гин үн хуулиар ийм заалт байна уу гэдгийг асууя гэж бодож байна. За мөн дээр бас энэ хуулийн бичгэл дотор бас нэлээд олон зүйлүүдийг бас анхаарах хэрэгтэй юм уу гэж нэр томьёоноос эхлүүлээд энэ холбооны эрх зүйн тухай хууль гэдэг юм л да. Энэ өөрөө холбоо гэдэг маань өөрөө ямар үг вэ? Холбоотын тий холбоод гэдэг олон утгаар нь нэрэ оруулж ирэх зүйтэй юм уу гэсэн юм. Холбоо нь гэхээр энэ чинь одоо холбоо шуудхан гэдэг юм уу те ямар нэгэн тийм юм дээр ирэхээр энэ хэрэгцээ байдлын тухай бол ихэр энэ нэг яг нэрийн хувьд бас болохгүй байна удаа гэж ингэж үзэж байна. За мөн дотор нь энэ ивлэл холбоод гэдэг ингээд манай одоо энэ төрийн бас байгууллагууд нь олон одоо нэртэй л дээ. Тэгэхээр энэ ивлэл холбоо гэсэн энэ одоо олон нийтийн байгууллагуудын энэ нэр томьёог одоо зөвцөлсөн тийм одоо заалт байна уугүй юу тийм ээ. Энэ хуулийг дагаад 143 хууль одоо өөрчлөлт орж ирж байгаа. Тэгэхээр энэ яг одоо нэршлийн нэр томьёоны тал дээр одоо бас ямар нэгэн заалтууд одоо өөрчлөлт оруулж ирж байгаа зүйл байна уу гэдгийг бас асууя гэж ингэж бодож байна. За ашгийн бус гэдээ ингэж нэрлэж байна. Мэдээж төрийн бус байгууллагууд бол дандаа ашгийн бус байгууллагууд гэдээ ингэж одоо дүрмэндээ ч одоо байж байгаа. Гэтэл одоо энэ уран бүтээлийн байгууллагууд өөрөө бас ашиг олох тийм болцсон нөхцлүүд нь бол бас хаалттай байгаа гэдэг л да. Жишээл гişүүдийнхээ одоо татвараар гэдэг юм эсвэл одоо нэг дэмжлэг тусламжаар л оныхоо тэр одоо үйл ажиллагаануудыг ингэж явуулаад ингэж яваад ирдэг. Хамгийн их одоо юутай байдаг зүйл бол энэ ашиг олно гэдэг зүйл бол мэрэгжлийн одоо байгууллагууд дотор мэрэгжлийн одоо энэ нэгдсэн холбоод бол бол за 25 93 солонгой баяр сайхны солонгой олзууд төрийн сайдд асуултанд хариулъя. Мөнхтсэг гишүүний асуултанд хариулъя. Тэгээд бас бид нар бас энэ хуульд бол холбоотын бас холбооны үйл ажиллагааг бас дэмжих тодорхой зохицуултыг бол оруулсан байгаа. Тухайлбал одоо ашигын төлөө бас хуулийн этгээд өөрийн дүрм зас үйл ажиллагааны зорилго чиглэлтэй уялдуулан нийтэд тустай үйл ажиллагаа төлбөртэй болон төлбөргүйгээр эхлэн гүйцэтгэж болно гэдэг. Тэгээд ерөнхийдөө нийтэд тустай үйл ажиллагааг бол бас соёл, урлагийн болон түүх өвс боломжлтыг хадгалж хамгаалах хөгжүүлэх бас чиглэлээр явуулах бол боломжийг бүрдүүлсэн. Тэгэхээр бас нийт тустай үйл ажиллагааны бас тодорхойлж өгснөөрөө бас энэ урлагийн одоо болон одоо утга цохиолын чиглэлээр бас байгуулагдсан одоо ашигын төлөө бас байгууллагууд манаас үйл ажиллагаанд дэмжигдээд явах боломжтой гэж харж байна. Тэгээ бас
төрөөс бол тэргүүн ээлжинд бас дэмжлэг үзүүлэх нийтэд төстэй үйл ажиллагааны чиглэлийг бол засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр бодлогын бичиг баримтаа уйлдуулан засгийн газраас 2 жил тутам бас тогтоож бодлогоор дэмжих бас тодорхой хэмжээгээр бас төсвийн болон бусад дэмжлэг үзүүлэх бол зохицуулалт бол хуулийн төсөлд орсон байгаа. Эхлээд бол нөгөө талаасаа бид нар бол иргэний нийгмийн байгууллагуудад дэмжих тодорхой чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа бас холбоотыг бол засгийн газраас дэмжих бол асуудлууд бол энэ асуудлаар бол тодорхой зохицуулалттай болно гэж харж байна. Тодорхой яг уран бүтээлчд бол нэгдэж одоо үйл ажиллагаа явуулж байгаа холбоотыг бол мэрэгжлийн холбоод болгон бас зохицуулах боломжтой, зохион байгуулахаас боломжтой. Үүндээ холбогдуулаад бол мэрэгжлийн холбоотын холбооны тухаас тусдаа хуулийн төсөл бол хурлд өргөн мэдүүлсэн байгаа. Тэгээд энэ хуулийн төсөлтэй бол хамтдаа бас холбооны эргэцүүлэн байдлын тухай хуулийг бол хилцэх бүрэн боломжтой гэж харж байна. Нэр томьёоны хувьд бол хилцүүлгийн шатанд бас эргэж харах зүйлс байвал бол хилцэх шатанд бол хамтарч ажиллах боломжтой. Энэ дээр бол бид нар бас тодорхой бас саналуудыг бол ярилцаад хүлээж авах бас боломжтой хаа. Энэ бол хурлын одоо хилцүүлгийн шатанд бол шийдэгдэх боломжтой гэж харж байна. За. Цэнди мөнх хөргөлгч шүү асуулт сууна.